Сайн байцгаана уу? Би та бүхэнтэй Америкийн нэгдсэн улсын Мичиган мужаас мэдчилье. Өнөөдөр тантай хамт байгаадаа баяртай байна. Намайг Брайан Лейдбек гэдэг. Би Мичиганы Grand Rapids хотын North Point College-ийн сургалтын албаны эрхлэгчээр ажилладаг. Та нарт Пентекост теолог сэдвээр ярих болсондоо таатай байна. Пентекост теолог ярихын тулд хуучин гэрээнээс эхлэх хэрэгтэй. Тиймээс эхний хичээлийг хуучин гэрээн дэх сүнсний их сурвалжууд гэж би нэрлэе. Миний хэлэх гэсэн санаа гэвэл хуучин гэрээнд сүнсний талаарх өөр ойлголтууд бас илэрхийлэлтүүд байгаа учраас би хуучин гэрээдэх сүнсний их сурвалжууд гэж нэрлэж байгаа юм л да. Хэрвээ бид шинэ гэрээг харуул шинэ гэрээг бичигчид дээрх өөр ойлголт илэрхийлэлтүүдээс сонгож бидэнд зориулан хөгжүүлэлт хийн бичиж үлдээжээ. Ялангуяа шинэ гэрээний бичигч болох Лук түүний бичсэн 2 ном болох Лукийн сайн мэдээ болон Үлс номоос онцгойлон авч үзэх болно. Энэ 2 номоос Лук ариун сүнсний он сургаалыг хэрхэн хөгжүүлснийг ялангуяа Пентекостыг юу гэж үзэж байгааг уншиж болно. Миний өмнө хэлсэнчлэн шинэ гэрээний тухай ярихаас урьдаар хуучин гэрээг харах хэрэгтэй. Миний Пентекост теолог заах бас ярих дуртай бас нэг шалтгаан бол зарим хүмүүсийн ярьж тодорхойлдогчлон Үлс номын 2 дугаар бүлэгт бичигдсэн зөвхөн тэр Пентекост өдөр тэр баярын үеэр болсон үйл явдлын тухай байдаггүйтэй холбоотой. Үнэн дээр энэ бол Библийн теолог, Библи бүхэлдээр үүний тухай ярьдаг. Иймээс би эхлээд ариун сүнсний талаарх танилцуулга хийхийг хүсэж байна. Юуны түрүүнд хэлэхэд хуучин гэрээ еврей хэлээр бичигдсэн. Еврей хэлэнд сүнсийг руах гэдэг. Харин шинэ гэрээ грек хэлээр бичигдсэн бөгөөд үүнд хэлж байгаа сүнсийг пнума үүнийг англи хэл дээр ярьдаг хүмүүс болон англи хэлний орчуулганд нума гэдэг. Үнэн дээр грекээр пнума юм. Юутайч аль хэлэн дээр нь илэрхийлж байгаа сүнсийг илэрхийлсэн үгийн утга нь агаар дэх хөдөлгөөн. Энэ нь хэд хэдэн утгыг агуулж болно. Хэрэглэж байгаа хам сэдвээсээ л шалтгаална. Хуучин гэрээнд руах гэсэн үгээр ариун сүнсийг 104 удаа хэлсэн байдаг ба руах гэдэг үг нь өөр төрлийн сүнснүүд байж болох ба үүнд чөтгөрийн сүнс эсвэл ямар нэгэн тэнгэрлэгч, тэнгэрлэг биет эсвэл энэ нь салхи гэх мэт байдаг болохоор энэ үгийг тодорхой гаргаж ойлгохын тулд хэрэгэлсэн хам сэдвтэй нь уялдуулан ойлгох хэрэгтэй. Тэгж байж л энэ үгийн тодорхой хэрэглэгдэж буй утгыг зөв ойлголтыг мэддэг. Тиймээс хуучин гэрээнд ч бай, шинэ гэрээнд ч бай зарим хүмүүс сүнсний тухай ярихдаа амьгүй эд зүйлсийн тухай хэрэгэлдэг биеийн төлөөний үг болох энэ гэсэн үгийг ашигладаг. Харин ариун сүнс бол Бурхны сүнс юм. Энэ юу гэсэн үг вэ гэвэл тэр бол хувь чанартай нэгэн юм. Мэдээж тэр хувь чанартай хүн биш ч хувь чанартай нэгэн. Энэ хувь чанар гэдэг нь хүн төрлөختөнд байдаг зан чанарууд. Үүнийг бид Эхлэл номын 6-гийн 3 болон Исая 63-ийн 10-т тэр гашууддаг. Дуулал 106-гийн 33-т тэр эсэргүүцдэг. Мика 2-ийн 7-д тэр уурладаг. Гэх зэрэг нь түүний зан чанаруудыг нь илэрхийлж байна. Тиймээс бид сүнсний тухай ярьж, сүнсний тухай бодохдоо ямар нэгэн амьгүй зүйл зөвхөн хүчний тухай биш, бид бодит нэгэн Бурхны гурвал буюу эцэг хүү ариун сүнсний тухай ярьж байгаа юм. Танд ариун сүнсний талаарх товч багахан ойлголтыг өглөө. За бүгдээрээ одоо харцгаая. Хуучин гэрээнд байгаа сүнсний талаарх зарим их сурвалжуудын тухай ойлголт, илэрхийлэлт, сэдвүүдийг харцгаая. Эхнийх нь сүнс бүтээдэг ба бас тэтгэдэг. Мэдээж Эхлэл номын хамгийн эхэнд Эхлэл 1:2-т сүнсний тухай дурдахдаа хэрхэн Бурхны сүнс усны мандал дээгүүр илэн халж байсан тухай гардаг. Түүний оршихуун үр дүнд харанхуугаас гэрэл, хэлбэржээгүйгээс хэлбэр дүрс, эмх замбраагүйгээс эмх цэгц бий болсон нь ариун сүнсний хийсэн ажил юм. Тэр харанхууг сарниулдаг. Тэр эмх замбраагүйг дэс дараалалд оруулж хэлбэржээгүйг хэлбэржүүлдэг. Тэр муухайг авч гоо үзэсгэлэн бий болгож байгаа нь тэр бүтээгч сүнс юм аа. Тийм учраас л Бурхны сүнс бидний дотор ирж нутаглахдаа шинэ сүнс бүтээлийн ажлыг хийдэг. Тэр эмх замбраагүй дотроос гоо үзэсгэлэн завхарсан байдлаас бидний амьдралыг өөрчилсөн нь Эхлэл номын 1:2-т гарч байгаатай зөөрлөн харж болох гайхалтай ойлголт юм. Мөн түүнчлэн бид Библиэс үргэлжлүүлэн харах юм бол тэр бол амьдралд итгэгч юм.
энэ талаар Йов номд өгүүлсэн байдаг. Йов намайг Бурхны сүнс бүтээсэн бөгөөд надад амийг төгс хүчит нэгний амьсгал өгдөг билээ гэж Йов 33:4-т хэлжээ. Тэр зөвхөн энд бүтээдэг нэгэн биш, харин бүтээгээд амьдрал өгдөг Бурхны сүнс буюу бидний амьдралыг тэтгэгч нэгэн юм гэжээ. Библийн өөр бусад хэсгээс та бүхэн үүнтэй адил маш олон ойлголтыг олж харж чадах байхаа. За одоо хоёр дахь санаа руу оръё. Зарим хэсгээ би цухас дурдаад явах болно. Яагаад вэ гэвэл энэ удаа би сүнсний талаарх бүтэн онол сургаал теолог заахгүй, илүүтэйгээр Пентекост үзэл баримтлалд илүү анхаарал хандуулна. Хоёр дахь санаа буюу их сурвалж бол тэр зөвхөн бүтээгч, тэтгэгч байгаа зогсохгүй, тэр ариун байдлын сүнс юм. Гайхалтай зүйл юу вэ гэвэл ариун сүнс гэсэн хэллэг хуучин гэрээнд 3 удаа гардаг бол шинэ гэрээнд олон дахин давтагдсан бичигдсэн байдаг. Гэхдээ бид хуучин гэрээнд түүний ариун байдал, түүний ариун үйлдэл, түүний үйлдэл нь ариун гэх мэт өөр цөөнгүй хэсгүүд дурдсан байдаг. Гэвч яг түүний ариун сүнс гэж бичигдсэн хэсэг бол Дуулал 51:11. Та магадгүй энэ хэсгийг сайн мэдэх байх уу? Учир нь энэ хэсэг бол Давид Бурхан руу дууга өргөн хашгирч ариун сүнсээ надаас бүү аваач гэсэн байдаг. Энэ дуулалд Давид Батшебатай завхааран гим үйлдсэн гэдгийг өгүүлж тэр одоо гимшин гашуудаж Бурхан руу хандан хашгирахдаа ариун сүнсээ надаас бүү аваач гэсэн. Яагаад вэ гэвэл Саул хаанд эзний сүнс өгөгдөн бүх Израилийг удирдах болсон. Гэвч төд удалгүй Саул Бурханы эсрэг тэрслэн Бурханаас холдсон бөгөөд Бурханы сүнсч түүнээс салж түүнийг орхисон энэ үйл явдлыг Давид өөрөө бүгдийг ойроос харж байсан. Тийм учраас тэр өдөр дотны амьдралдаа гим үйлдэл, гим дотор байгаад л байвал Саул тохиолдсон шиг зүйл өөрт нь болно гэдгийг тэр мэдэж байсан. Тиймээс тэр Бурханд өөрийн сүнсээ надаас бүү аваач, дотор минь байгаа зөв сүнсээс шинчлээч гэж зүрх сэтгэлээ илэрхийлэхдээ ариун сүнс гэсэн хэллэгийг хэрэгэлсэн байдаг. Яагад вэ гэвэл ариун сүнс тухайн үед Давидын гимт үйлдэл, ариун бус аргыг нь шууд л ялгаж ариун бус байгааг нь өөрт нь илчилсэн. Эндээс бид ариун сүнс гэсэн нэрийг хам сэдвээс нь харж байна. Мөн хуучин гэрээнд ялангуяа гим нүгэл, тэрслэл гэсэнтэй адил жишээг Исая 63-аас иш үзүүлэгч Исая Израильчуудын гим нүгэл Бурханы эсрэг тэрслэлийг нь дэлгэхдээ Бурханы ямар ариун ялгаатай нэгэн болохыг зарласан. Изекиэл 36:27-д Бурханы эсрэг тэрсэлсэн Израильчуудын тухай энд ариун сүнс гэж нэр харагдахгүй ч ариун сүнс хэрхэн өөрийн хүмүүст Бурханыг дуулууртаа дагахт нь тэдний дунд хөдлөж, ажиллаж байгаа зураглалыг бид харж болно. Энэ бол сүнсний ариун байдлын тухай бас нэгэн жишээ юм. За үргэлжлүүлэн харцгаая. 3 дахь санаа буюу 3 дахь их сурвалж бол Луухын шинэ гэрээнд тэр сүнс удирдагчдыг хүчрхэгжүүлдэг гэх санаа юм. Үүнийг хэрвээ бид урагшлуулан хуучин гэрээнээс харвал олон ийм тохиолдлууд байна. Шинэ гэрээнд ч байна. Тэдгээрээс хуучин гэрээний зарим нэгэн дурдвал сүнс Израилийн чөлөөлөгчийг, дайчдыг хүчрхжүүлсэн жишээ нь Мосег, сүнс Йошуаг хүчрхжүүлсэн. Мөн Израилийн шүүгчдээс сүнс Отнел, Гидеон, Жефта, Самсон тэгээд зогсохгүй сүнс Израилийн хаадаг ч гэсэн хүчрхжүүлсэн. Би Саулын тухай дурдсан. Мэдээж Давид хаан гээд янз бүрийн удирдагч нарыг сүнс хүчрхэгжүүлж ямар нэгэн ажил үйлчлэлийг гүйцэлдүүлсэн байдаг. Дараа нь өөр бусдын талаарч би ярих болно. Миний энд хэлэх гэсэн гол санаа бол хүчтэй гүйцэтгэл юм. Тэд Бурханы хүмүүсийг удирдах, тэргүүлэн тэдэнд урам өгч хүчрхжүүлэх чадварыг ариун сүнс өгсөн. Мөн тэднийг зөвхт амьдрал, зөвхт замаар алхахад нь тусалсан мөн ариун сүнс үнийг хийсэн. Энэ санаа Израилийн хаадын талаар ярих үед бас их чухал ойлголт илэрхийлэл болон гарч ирдэг. Дахин хэлэхэд Давид хаан дээр сүнсний хүч ирэхэд энэ тухай 1-р Самуэль 16:13 түүнийг тосоор тослоод сүнсний хүч ирж түүнээс хойш түүний доторх сүнс тасралтгүй үргэлжлүүлэн өсөж дээшилсээр байсан ба үүнийг
Давидын туулсан зүйлс амьдралаас нь харж болох бөгөөд ариун сүнснээс салсан Саулаас эрс өөр ялгаатай болохыг нь бид ажиглаж болно. Энэ ялгааг ойлгох нь яагаад бидэнд чухал гэж. Учир нь Давид амлагдсан эрх нэгэн болох Христийн хуучин гэрээнд түүхэн зураглан билээ. Христ өөрөө хамгийн их сүнсээр дүүрэн хүчрхэг өдөрдөгч юм. Мөн Израилийн иш үзүүлэгч Илия ба Илиша аль нь ариун сүнсээр дүүрэн байсан бөгөөд Илия хувь салхин дунд дээш явах үед Илиша харснаар ариун сүнсний ажлыг үргэлжлүүлэх сүнс Илишад өөгдсөнийг хуучин гэрээнээс харж болох юм. Нэг эрх мэдэлтэй удирдагчаас шинэ удирдагч руу сүнс ихэвчлэн шилждэг тул удирдагчдыг чадваржуулах тухай хуучин гэрээнээс бас адил зүйлийг бид Мосе, Йошуа хоёрын хооронд ийм зүйл болсон. Удахгүй тэдний дунд болсон өөр зүйлийг бас ярьж өгнө. Мосед өгөгдсөн ариун сүнс түүнээс Израилийн 70 ахлагчид дамжсан. Мэдээж Илиягаас Илишад мөн бид Луухын сайн мэдээ ба Үүс номоос сүнсээр дүүрсэн хүмүүс бусад хүмүүсийг ариун сүнсээр дүүрэхийн төлөө залбирах үед хүмүүс сүнсээр дүүрч их эзэн сүнсээрээ тэдэнд ирж байгааг дүрслсэн олон зүйлийг харж байна. Ийхүү сүнсний дүүрэн байдал нэгээс нөгөө чилжиж байна. Тиймээс эдгээрийг хуучин гэрээнээс ч харж ойлгож болно. Мэдээжийн хэрэг би аль хэдийн хуучин гэрээний бичигдсэн хэлний тухай дурдсан. Ба Есүс гэдэг нь Месиа гэсэн еврей үг бөгөөд энэ нь түүнийг сүнсээр тослогдсон нэгэн гэсэн утгатай үг юм. Есүс Христ хинээс ч илүү өөрийнхөө сүнсээр тослогдсон нэгэн гэдэг нь тодорхой. Тиймээс хуучин гэрээнд Бурхны сонгосон хүмүүс сүнсээр хөтлөгдөн хүчирхэгжиж Израилийг удирдан чиглүүлж Бурхны төлөө тодорхой ажил, үүрэг, үйлчлэлийг гүйцэлдүүлж байсныг бид хардаг. За дөрөв дэх санаа буюу их сурвалж өнөөдрийн энэ сургалт хэлцүүлэгтэй холбоотой магадгүй хамгийн чухал байх. Энэ бол иш үзүүлгээр дамжуулан ариун сүнс урам зориг өгдөг. Энэ их сурвалжийг иш үзүүлгийн их сурвалж гэж би нэрлэж байна. Яагаад гэвэл Лук үүнийг бичвэрээс хүлээн авч өргөжүүлж лавшруулан ариун сүнсний онгодоор бичсэн. Харин бид тэндээс нь буюу тэр нэгэн Пентекост өдрүүдэд болсон түүхийг уншдаг. Тийм ч учраас энэ нь хуучин гэрээнээс улбаатай ойлголтыг мэдэх нь их чухал юм. Хуучин гэрээнээс бид цөөн тооны хүмүүстээр сүнс буун ирж тэд иш үзүүлж байдаг. Ялангуяа сүнс удирдагчтай Бурхан удирдагчдыг хүчрхжүүлэн тэгээд тэд иш үзүүлж урам зоригийн үгс хэлдэг байсан гэсэн хүлээлт таамагтай байдаг. Магадгүй та сүнсний энэ төрлийн ажилдаг хувь чанарын тухай өмнө нь сонсоогүй байж болох юм. 2 дугаар шаштар 15-ийн 1-д сүнс Азра дээр ирэхэд тэр иш үзүүлсэн. 2 дугаар шаштар 20-ийн 14 сүнс Изахиэл дээр буухад тэр иш үзүүлсэн. Мөн эзний сүнс Саул дээр буухад тэр иш үзүүлсэн. 1-р Самуэль 10-ийн 6-ад эдгээрээс илүү гайхалтай багц ишлэл бол тооллого 11-р бүлэг юм. Тийм болохоор та нар энэ бүлгийг анхааралтай дахин уншиж судлаарай. Энд Пентекост түүхийн анхны зураглал нь гардаг. Өөрөөр хэлбэл ариун сүнс удирдагчдын дээр буух үед буюу юу болдог тухай хуучин гэрээний нарийн дүрслэл бий. Энэ нь Пентекост баяр болон хуучин гэрээний бусад олон хэсэгт юу болж байгааг нэгтгэн таамаглах дүр зураг болж хуурдаг тул 11-р бүлэг нь Пентекост теолог хөгжүүлэх чухал ач холбогдолтой юм. За тэр хэсэгт юу гардаг вэ гэхээр Бурханд Мосе болон Израильчууд гомдлож үйл явдал гардаг. Тэд цөлд байгаа бөгөөд тэд Бурхны өгсөн маанаг идэж байсан ч маанагаас уйдаж мах идэхийг хүссэн гомдлцгоодог. Мэдээж цөлд сарлаг олдоогүй тэдэнд байгаа бүх зүйл нь тэр маана байсан бөгөөд энэ нь Бурхны бэлэг байсан юм. Тэд үүнээс залхаж байв. Тэгээд тэд гомдлож, гонгонож эхэлсэн ба Мосе ба Бурхан руу очиж Бурхан эдгээр хүмүүс гомдлож байна. Тэд мах идэхийг хүсэж байна. Гэвч би яаж энэ олон хүмүүст идэх мах өгөх вэ? Би тэднийг тэжээж чадахгүй нэ гэсэнд Бурхан хэлсэн. Би тэдэнд мах өгнө. Гэхдээ харин чамд тусламж хэрэгтэй байгааг сонс. Хүмүүсийг удирдан чиглүүлгэж миний чам дээр тавьсан сүнсийг энэ ард
түмнийг удирдахад чамд туслах ахлагчдад энэ сүнсийг бас өгөх болно. Учир нь энэ нь чамд хитрхи хүнд байгаа тул Бурхан Мосе дээр өгсөн тэрл сүнсийг мөн тэр сүнсийг олшруулан 70 ахлагчдад өгөх ба сүнс тэдний дээр ирэх үед тэд бүгд 11-р бүлэгт гарч байгаачлан иш үзүүлцгээж эхэлдэг. Дараа нь Мосед хүмүүсийг удирдахад нь туслахын тулд Бурхан тэднийг ашигладаг. За тэгээд энэ бол гайхалтай төв. Гэхдээ энэ хуаранд байгаа бүх хүмүүсийн дундаас хоёр залуу байдаг бөгөөд тэднийг Элдад, Медад гэдэг байв. Тэд Мосе дээр ирж үргэлжлүүлэн иш үзүүлцгээв. Мосед залуу наснаас эхлэн туслаж байсан Нуны хүү Йошуа хэмээх туслах байв. Хуаранд 70 ахлагч болон бусад олон хүмүүсийн дээр эзний сүнсээр дүүрч иш үзүүлэхийг хараад тэр мөн Мосе цаашид гол удирдагч байх байр сууриа нөлөөгөө алдаж байна гэж санаа зовнин Мосед очоод Мосе энэ бүх иш үзүүлээд байгаа хүмүүсийг болиулаач гэхэд Мосе үгүй би тэднийг зогсоохгүй гэж 29-р эшлэлд хэлэхдээ Бурхан тэдний дээр өөрийн сүнсийг тавьж эзний бүх зарцнаар бүгд иш үзүүлдэгч болоосоо гэж хүсэмжилсэн байдаг. Яг энэ Мосегийн иш үзүүлэг Пентекостийн өдрүүдэд биелэлээ олж эзний хүмүүс сүнсээр дүүрч хэлээр ярьж сайн мэдээг зориг зүрхтэйгээр тунхлаж эхэлсэн байдаг. Та эндээс эзний сүнс хүмүүсийн дээр буух үед тэр тэдний үг хэл яриаг удирддаг гэдгийг харж болно. Тэгээд тэд эзний хүчрхэг иш үзүүлэгчд болцгоодог. Мосе тохиолдсон энэ зүйл хүмүүс Бурхныг алдаршуулан түүнд магтаал хүндлэл өргөж ариун сүнсний урам зоригоор удирдуулах нь хоол хүнснийхээ төлөө гомдлохоос хав илүүдээр харилцааг бий болгосон. Магадгүй та хэрвээ танаа хүмүүс чинь гомдлож гоншгоноод байвал тэдний дунд иш үзүүл гэдэг нэртэй ийм сэдвтэй сургаал заачж болно шүү дээ. Тооллого 11-р бүлэгт байгаа түүх Пентекост теологийн суурь ойлголтыг өгдөг бөгөөд хуаранд байсан хоёр залуу болох Элдад, Медад нарч иш үзүүлсэн нь ард олны дундаас зөвхөн тусгай бүлэг хүмүүс иш үзүүлдэг биш. Харин ард олны дунд байгаа эгэл жирийн хүмүүс ч иш үзүүлж байсан тухай Үлс номд хүртэл гардаг шүү. Тиймээс энэ бүлгийг уншиж сайн судлаарай. Учир нь хуучин гэрээнд иш үзүүлж байгаа үйл явдлууд нь ариун сүнсээр дүүрэн байж Бурхны ажлуудыг хийхэд дагалддаг тэмдэг гэдгийг үүнээс бид ойлгож болно. Эцэст нь би энд хамгийн сүүлчийн их сурвалж руу орох гэж байна. Энэ нь үнэхээр дээр дурдсан бүхний дүгнэлт юм. Юу гэж хэлэх вэ гэвэл гол горхимт эдгээр бүх их сурвалжууд нийлж урсдаг гэж би нэрлэе. Энэ бол месианик цаг үе юм. Энд хэлж буй санаа нь тэд аврагч Месаягийн цаг үед амьдарч байсан. Харин бүрэн дүүрэл болох цаг үе хараахан болоогүй бидний өмнө байна. Тэр өдөр ирэх болно гэх. Харин бидний одоо амьдарч байгаа цаг үе бол Бурхны хаанчлал Христээр нэгдсэн бид эзэн Есүс амлагдсан нэгнийг мэднэ. Харин бидэнд энэ цаг үеийн шинж тэмдгүүдийн талаар хэлэхдээ Исая 32-ын 15-д эзэн сүнсээ цутгах болно. Захария 12-ын 1 хэлснээр нэгүслийн цаг байх болно. Энэ цаг үе нь бас эзэн өөрийн сүнсээ хүмүүсийн дотор нутаглуулж ам өгөх тухай Эзекиэл 37-гийн 14, 36-гийн 27-оос бид харж байна. Энэ цаг үе бол Ёл номд бичигдсэн эцсийн өдрүүдэд би сүнсээ бүх мах бод дээр цутгах нь хөвгүүд охид чинь иш үзүүлнэ гэд үргэлжлүүлэн харизматик талын үгсээр үргэлжилдэг. Тиймээс л Ёл иш үзүүлэгч тооллого 11-р бүлгийн санааг үргэлжлүүлэн Бурхан олон янзын ялгаатай хүмүүсийн дээр сүнсээ цутгах өдөр ирэх болно гэсэн. Заримдаа үүнийг бид бүр том нэр томьёо ашиглан шинэ гэрээнд их ариун сүнсний ардчил буюу Бурхан бүх хүмүүсийн дээр түүний сүнсээр дурч бүх хүмүүс иш үзүүлэх боломжтой гэсэн санааг хүртэл ярьдаг. За одоо хуваалцсан зүйлсээ нэгтгэхэд түр анхаарлаа хандуулъя. Хуучин гэрээнд ам өгдөг сүнсний талаар гардаг. Үүнийг Илч Иохан сайн мэдээний номондоо гүнзгийрүүлэн ам өгдөг сүнсээр дахин төрвөл чи Бурхны хүүхэд болно гэж хэлсэн бол Паул хэрхэн сүнсээр сэргэг байх тухай ярьдаг. Ингэхдээ Иохан ариун сүнс бидний амьдралд ирж аврал шинэ амийг өгдөг гэсэн бол
харин Лук ариун сүнсээр хүчрхэгчих гэдэгт илүү анхаарал хандуулсан байна. Ингэхдээ тэр ариун сүнс хэрхэн хүмүүс дээр ирж тэдний зүрх сэтгэлд нутаглан ариун сүнсээр дүүрсэн хүмүүс юу хийдэг тухай тус бичсэн байна. Ариун сүнс хүмүүс дээр ирэхэд тэдэнд иш үзүүлэг, урам зоригийн үгс өгөгдөн, тэд тунхаглан, тэгээд тэд улам урагшилж ариун сүнсний хүч дотор ярьдаг. Сүнсний хүч дотор Бурхны ажлыг ч хийдэг. Тэгээд Лухын сайн мэдээнээс бид эдгээр санаануудыг бид Лух үүнийг хэрхэн үүс номонд гүнзгийрүүлснээр бид Пентекост гэсэн сургаал ойлголтыг эндээс л эцэслэн хардаг. Хуучин гэрээний энэ танилцуулга Пентекост он сургаалын суурь ойлголт болсон эдгээр зүйлс танд тус болно гэж найдаж байна. Өнөөдөр та бүхэнд энэ хичээлийг заахад надад таатай байлаа. Хизээ нэгэн цаг та бүхэнтэй бичлэн уулзаж ярилцвал надад үнэхээр сайхан байх болно. Та бүхэнд маш их баярлалаа. Эзэн та бүхнийг ивээх болтугай.